За өнөөдрийн сэдэв бол бид нар одоо commitment гэж англиар одоо хэлээд байгаа. Монголоор юу гэж хэлэх юм? Зориулалт. За зориулалт гэж хэлж болох. Зарим нь ойлгохгүй ч магадгүй шүү дээ. Зориулалт гэхлээр. Илүү жоохон тодорхойлоод юу гэж хэлэх вэ? За өөрийгөө зориулах тийм аливаа нэг шилжсэн юмтай байх. Нэг зүйлд одоо өөрийнхөө чин зүрх сэтгэлээс хандах, зориулах. За тиймэрхүү утгатай ийм одоо үгийг бид нар ярилцж үзье. За тэгээд эхний одоо Библиэс хуваалцах ишлэл маань бол Дуулал номын 37-гийн 4-өөс 7 ишлэл гэсэн ишлэл байна. Энд бол ингэж хэлсэн байна. Эзэнд баярлахтун тэр чам зүрхний чинь хүслийг өгнө гэж хэлсэн байна. Өөрийн замыг эзэнд даатах гэсэн байна. Мөн түүнд итгэж найд. Тэгвэл тэр биелүүлж өгнө. За 6. Тэр чиний зөв шударгыг гэрэл мэд чиний шударга хэргийг үд дундын гэрэл мэд илэрхий болгоно гэж хэлсэн байна. За энэ чинь бол Монгол дээрээс бол эзэнт даатах гэсэн юм утгаар хэлсэн байна тийм. Одоо өөрийгөө даатгах, зориулах гэсэн ийм утгатай юм яаж юм. Тэгэх юм бол зүрхний чинь хүслийг бурхан өгнө гэж бол хэлсэн байна. За тэгэхээр бэлгээ юу гэж бодож байна? Бид нар бурханд ингээд өөрийгөө зориулах гэж яриад байдаг шүү дээ. Тэ? Бурханд зориулна гэдгийг одоо бид юу гэж хэлээд байдаг? Өөрийгөө бурханд даатгах гэж хүмүүс яриад байдаг. Тэрийг бас бид юу гэж ойлгоод байна? Чи юу гэж бодож байна? Тэгэхээр бид нар бас ойлгох хэрэгтэй байна. Эхнээс нь за бурхан гэж хийнэ тэ. За бурхан бидний амьдрал ямар хамаа холбоотой юм? Бидний амьдрал ямар үүрэг гүйцэтгэж байгаа тэ. За Библиэлд бас юу гэж хэлсэн байна? Тэгээд эднээс бодож үзээд за бид нар бол бурханаас гаралтай байна гэдэг нь нэгдүгээр ойлгох хэрэгтэй юм. За тэгээд хоёрдугаарт болохоор бурхан бидний төлөө ингээд санаа тавьж ингээд буцааж одоо өөрийнхөө болгох гээд байгаа. Тийм учраас бид нар өөрийнхөө одоо өдөр тутмын хийж байгаа үйл за ажлуудаа одоо тэр бурханы хүсэлд нийцэхээр хийхийг л одоо хэлэх юм болоо гэж байна. Жишээлбэл бурхныг бид мэдэх хэрэгтэй гэдэг байна шүү дээ. Гэхдээ яагаад ч юм хүмүүс одоо бурхныг мэдэхгүй юм шиг яриад байгаа боловч гэсэн яг асуудал тохиолдогод хүн болгон дотроо тэгээ бурхан байгаа байх гэж бодоод ч юм хайдаг ч юм уу эсвэл тусламж хүсэж байгаа. Яг бурхан гэж хин ямар байдалтай байдгийг одоо Есүсний юм уу Будданий юм уу эсвэл одоо Аллахны юм уу гэдэг дээр хүн мэдэх ёстой гэсэн эсвэл шийдвэрээ ухаалгаар гаргах гэсэн утгатай яриад байгаа. Гэхдээ бурхан гэхлээр хүн болгон сэтгэлд ингэ яагаад гэдэг юм шиг. Хайгаад идэг юм биш. Хинэл заалахгүй. Одоо хүүхдүүдээс ч ихсэн асуул аягүй бол бурхан байдгүй гэвэл суралцаагүй бодоогүй юм бижиж байдаг гэж хэлж байна. Тэгэхээр бол бурханыг таньж мэдчихэж тэгээ хин тандж ийн гэдэг мэднэ гэсэн үг юм уу? Эсвэл бурхан өөрийгөө даатгах гэдэг нь одоо за бурхан бол нэг те үйлдэл хийж заавч хариу үйлдэл өгдөг нэг тийм юм гэж би тараад байна. Одоо юу гэсэн үг гэхээр чи надад 100 төгрөг өгвөл би чамд 100 төгрөгийн чи хариуд нэг те 100 төгрөг чинь таарсан юм өгнө гэдэг ийм харилцааны тухай яриад байгаа юм болов. Яг гоо бурхан бол хүн болгоны одоо юм хүн болгонд л хариулж байгаа те итгэгч бай итгэгч биш ч одоо Христэд итгэгч хүн байна. Энэ намайг мэддгийм чинь гэ бурхан илүү тэрэнд нь ингэж хариулаад байна гэсэн ойлгох бас байхгүй нэг бодлоо. Одоо бурханд итгэдэггүй мөртлөө те ерөөсөө Христ мэрээс боддаа гэж явдггүй мөртлөө те за би тэр одоо дээр байгаа нэг хүчинд л итгэж найдаж байна энэ үед намайг те энд минь туслаач гэдэг яхад бурхан хариулна гэж бодож байна. Тэгэхээр ёо мэддэг болох юм бол тэр хүндээ илүү сайн. Тэр цаана юу вэ гэдэг мэддэг болсон те. Мэддгүү ахаар за өөрөө юу гэж ойлгож байгаа те ондоогоор ойлгож магадгүй. Гэхдээ бурхан бол хүн болгонд л ижил тэгш хандаж хариулж байх гэж бодож байна. За тэгэхээр бурханыг таньж мэдэх нь их чухал гэж бол чи үзэж штэ те. Яагаад гэвэл бурханыг танихгүй бол бид буруу юм хандаад иж магадгүй. Эсвэл буруу ойлгоод иж магадгүй. Тэрнээс болоод бурханд нь биш харин нөгөө богд нь очиж магадгүй ч юм гэсэн нэг үзэл байна гэж би ойлгож зөв. Тэ. За тэгэхээр бол энэ ч хэлсэн ба штэ. Одоо бидний сайн уншдаг ишлэл дээрээс те. Эзэнд баярлахтун тэр чам зүрхний чинь хүслийг өгнө гэж хэлсэн. Тэгэхээр зарим нь энийг ингэж ойлгож магадгүй штэ. За
одоо бурхны тухай сайхан бодоод эсвэл бурхны нэрийг ингээл хэлээд одоо эсвэл майн уншаад тэгэх юм бол зүрхний чи хүсэл буюу сайн ч вэ муу ч вэ бүхэл хүсэл чи ингээл биелээл. Тэгэхээр нэг бурхан гэдэг нь болохоор нэг тийм бидний ярьдаг штэ бэлд шиг хүссэн юм ингээл агыг олж байгаа хэлчихвэл эсвэл одоо өглөг өгчүүл эргүүлээд өгчүүл. Жишээ нь хятадд явж байхад би нэг дэлгүүрээр авсан байхгүй. Тэр дэлгүүрт бол 9 шидийн хүүхдийн одоо тоглоом шиг юмыг цаасаар хийцэн байна. Тинчээ бол Rolls Royce байгаа, бүр ингээ багц долларууд байгаа, ол ташрууд байгаа, бүр эмэгтэй хүн байгаа байхгүй. Энэ яад ингэсэн чинь хятадд ингээд нас барсан хүнтэйгээ хамт ингээ те чандралтай энэ бүгдийг аваашаа шатаачдаг. Яагаад тэгэхээр тэр нь хойд насндаа очингууд ийм юмтай болдог гэж үзэж байгаа байхгүй. Юу гэсэн үг вэ гэхээр нэг бодлын одоо бохон дөрвж байгаа өргөл юм уу та. Тэгээд бохныг мэхэлчихэж байгаа байхгүй. Цаасан юм тоглоом өгөнгүүд бохон яасан гэхээр миний аавыг юм ээжиг хойд наснд нь ингээд нэг айгүй баян болгочих чинь гэсэн нэг тийм сонин үзэл байгаа. Тэгээд ийм үзэл тэгээ бохныг нэг аргалах гэж байгаа үзэл тий даадах нь одоо би өөрийгөө зориулна бохонд гэдэг утгатай ингээ холилдоод байгаа юм шиг. Тэмдэглэдэг чи юм бол. Яг итгэлийн амьдрал библи гэх юм уу те ер нь би одоо би бол өөрийнхөө ойлгож мэдснээс л ярих гэсэн те миний амьдрал би одоо амьдралдаа бурхныг хин гэж мэдчихээд байгаа те энэ хүү мэдлэгээс одоо хаалцчихсан шүү тэрнээс ш одоо өөр юм бол хэлээгүй те за миний ойлгож байгаагаар бол бурхан бол хүмүүст бол шаардлагуудыг бол тавьсан байна. За эхлээд өөрийгөө мэдүүлэн те за би бол үнэхээр чиний бурхан чинь юм аа би чамайг аварсан юм аа. Тэгээд бас аварж бас одоо харуулсан тийм үү. Тэгмэд бидний хувь хүнний бүрийн амьдрал маань өөр юм гэсэн тийм туршлага сон. Үнэхээр бурхан гэдэг чинь ийм юм байна. Бурхан миний амьдрал ийм зүйлийг хийлээ. За тэгээд бурхан дараа нь шаардлага тавина. За чи одоо нэгэнт намайг мэдсэн юм бол те нэгэнт ингээд өөрийнхөө бүтээгч аврагч гэдгийг хүлээн зөвшөөрж байгаа л миний одоо бас те чамаас хүсэж байгаа зүйлүүдийг хийгээсэй гэж хүсэж байгаа. Хүснэ бурхан. За тэдгээр нь юу ах вэ гэхээр те за нэгэнт би өөрийнхөө эзэн гэж мэдж байгаа юм бол эзэн шиг хөндлөх хэрэгтэй бурхныг. Бурхныг хөндлөх хэрэгтэй. Хөндлөх хэрэгтэй гэдэг нь за ингээд цаашаа хамаас хойлоод байгаа те. За бурхныг хамгийн түрүүнд хайрласан маа хөршөө хайрлалт нь юу гэсэн үг юм бэл те. Ингээд ийм зүйлүүд болоод байгаа байхгүй. Тэгэхгүй бурхан бас нэг бодлын тэнэг биш байхгүй юу? Тэ? Зүгээр ингээл хамаг юмаа ингээл өгөөлэдэг нөгөө хүн нь өөрлөө хандахгүй байсан ч гэсэн тэ ингээл бүх юмаа ингээл одоо юу гэдгийг сайхан хайрлал тэр үнийг хамгаалал ингээл байгаад байна гэхээр бас жоохон тэнэг болох гээд байгаа байхгүй. Тэгэхгүй за бурхан чамд угаасаа хайрлцсан ийм боломжуудыг өгсөн. Чи тэр боломжуудыг авахын тулд тэ одоо энэ шаардлагуудыг одоо биелүүлэх хэрэгтэй гэдэг юм уу та тийм зүйл байна гэж бодсон. Тэгэхээр эзэнд өөрийгөө одоо даатгана гэдэг нь тэгтээ нэг үгүй аваад юм яриад байна уу? Ер нь бол тийм гэж бол хэлж болно. Тэгэхээр үгүй бол одоо туслахгүй байх нь шүү дээ. Бурхан бол за юу гэх юм те за одоо харилцаа бол хоёр талтай байдаг гэдэг байна шүү дээ. Баяг нэг тал нь ингээ өгөөл өгдөг тийм харилцаа цааш явдггүй байхгүй. За хүний амьдрал дээр юм л та явдггүй гэдэг байна шүү дээ. Заавал нэг нь нөгөө рүүгээ нөгөөх нь нөгөө рүүгээ гэсэн тийм хандлага, тийм солилцоо байж харилцаа үүсдэг. Тэр шиг бурхан биднээсөө байнгын юм өгөөлдөг, ивэгэлэдэг. Тэгээ бид нэр тэрийг авчаад баярлчаад ерөөсөө баярлаач гэж хэлэхгүй хариулт үзүүлэхгүй бол энэ бол тэр амьд харилцаа биш болчих жоо. Тэгэхээр тэр эзэнд өөрийнхөө хүслийг даатах, өөрийнхөө замыг даатах гэдэг чинь тэр буцааж өгч байгаа харилцааных нь нөгөө нэг за чи жишээлбэл одоо сургууль төгсөхдөө ч юм сургууль орохдоо ч юм шалгалт өгч ирсэн. Тэ. За тэр үед бурханд итгэдэг байсан юм, итгэдэггүй байсан юм ямар ч байсан чи бурханаас гойсон болоо. Одоо айгүйэгзэгтэй үе шүү дээ. Чиний хувь зай чинь шийдэгдэхэд байгаа. За бурхан байдгийг бол туслаарай. Эсвэл одоо бурхан мэддэг байсан бол за бурхан миний энэ одоо шалгалтанд та туслаач, сайн өгөхөд туслаач. Тэгээ гойжсэн тийм гуйлт байгаа л байгаа. Тэр гуйлтанд чинь одоо нөгөө өөрийгөө бурхан даатах яаж холбогдож явж байсан юм бэ? Эсвэл огт холбогдох юм бол. Жишээлбэл энэ ч эзэн баярлах юм. Тэгвэл
тэр чамд зүрхний ч хүслийг өгнө. Өөрийн замыг эзэн даатах. Тэгээ түүнд итгэж найд. Тэгвэл тэр биелүүлж өгнө гэсэн. Энэ эзэнд даатах гэдэг нь юу гэсэн. Эзэнд баярлна гэдэг нь юу гэсэн. Тэгээ түүнд итгэж найд гэдэг. Гэхдээ энэ бүх үгнүүд юм холбоотой яваад байна. Холбоотой гэж бодож байна. Одоо ямар нэгэн том шийдвэр гаргахдаа бол би бас их залбирдаг байхгүй. Гаргахынхаа өмнө яг одоо ингээ эзэгтэй мөчд ирчихлээ шүү. За би ийм шийдвэр гаргаад ингээ явж болж байна. Эсвэл ийм шийдвэр гаргаад ингээ явж болж байна, тийм. Би нөө нэг ийм төрдөг байшин дотор байгаа юм шиг аль нь төгсгөлд нь авчих вэ гэдгийг мэдэхгүй. Тийм учраас заримдаа бурхнаас асуудаг байхгүй. Бурхан минь ээ одоо аль нь зөв бэ, тэ? Та надад хэлж өгөөч. Яг тэгвэл өөрийнхоос мөхсөд зөвлөн сурж байгаа, тийм. Тэгээд залбираад ингээд явж явах үед бол ингээд янз бүрийн арга замаар бол за энэ нь бурхны хүсэл юм шиг гэсэн тийм юу авдаг байхгүй. Одоо мэдрэмж, тийм. За хүмүүсийн зөвлөгөө байна, тийм. Олон хүмүүс зөвлөж байна. Наа чинь ер нь тийм ээ. За одоо бурханлаг хүмүүсийн зөвлөгөө, тийм. За тэгээ Библи дээрээс уншаад ч юм уу. Ямар нэг аргаар за энэ л ер нь зөв юм байна гэж тэр аргаар ингээд явж байгаа байхгүй. Тэгээд тэр аргаар явж байна гэдэг нь одоо өөрийнхөө замыг л эзэн даатгаж байна гэж ойлгоод. Тэр бол бурхан бидэнд бол амь амьдрал өгж जैन, идэх хоол өгж जैन, боломжуудыг өгж जैन, найз нөхдүүдийг өгж जैन гэж ярих юм бол айгүй олон юм өгж जैन гэж хэлж болох юм. Эргүүлээд бид нар бурханд юм өгд юм болов. Тийм. Одоо энэ даатах гэдэг нь тэрнтэй холбогдох юм болов. Холбогдох гэж бодож байна. Наад одоо энэ дээр л асуудал байгаа гэж бодож байгаа байхгүй би болохоор. Юу гэж бодож байгаа бурхан бол хүн болгон тэр өөрийнхөө талаас хийж чадах зүйлүүдийг хийж байгаа. Тэр өгөх зүйлүүдээ, тэ ивэх зүйлүүдээ, боломжийг гаргах зүйлүүд бол бүгдийг өгч байгаа. Харин одоо юу л асуудал болоод нь гэхээр хүмүүс яаж түүнийг буцааж ийнэ, яаж бурхан руу хандаж байна, бурханд хэрхэн баярлж байна гэдэг нь л одоо асуудал болоод байхгүй байгаа тал нь тэр байгаа. Яг гоо энийг сайн ойлгоход би бас хэдэн ишлэлийн өмнөхлийг орё гэж бодод байна л да. Жишээ нь энэ чинь ингэж хэлсэн байна. Дуулал номер 37 бүлгийн 1-р ишлэлтэй гэсэн. Бозромог үлдгчээс болж бүх санаа зов гэсэн. Бити атаахад гэсэн үг юм уу да? Тэгээ бозромог юмд бити атаахаа. Жишээ нэг нь одоо лойвер хийгээд их хэмжээний мөнгө олцсон бол тэрэнд бол атаархаад ирэхгүй байна гэсэн утгатай бол тий. Эсвэл одоо бозромог үлдгчээс болоо бүх санаа зов гэдэг нь болохоор хинч юу ч хийж ийсэн бити санаа тавь гэсэн утга биш баг. Тэгж гадаа хүн задаа цохоод тий цуснажийн гоож ирчих юм бол за бити тоо гэсэн утгатай биш л байгаа л да. Тэгэхээр буруу үйлдэгч тэр бүх атаарх гэсэн. Юу гэсэн үг юм гэхээр өөрөө бити хий гэсэн болохоос бусдын буруу бити тоо өнгөрөөл гэсэн утгатай биш баг. Тэгэхээр учир нь тэд өвс шиг удахгүй хатан орчиж ногоон ормол шиг хагдрах болно. Тэгэхээр өнөөдөр болж байгаа юм шиг боловч гэсэн маргааш болохгүй тийм үеийн нэр нь. Эсвэл энэ бүх дэлхийд дээр явагдаж байгаа шудраг бус байдал нэг л өдөр тий төгсгөл болно гэдэг тухай яриад байгаа юм шиг. Тэгэхээр би бодож иж магадгүй шүү дээ. За зарим нэг хэрэг илэрхгүй өнгөрдөг. Зарим нэг шудраг бус байдал ингээл одоо нам жим өнгөрчдөг юм шиг бодоод иж магадгүй. Тий. Гэтэл энэ болгон чинь тий одоо ошин тогтноод ахгүй. Тэр үр дүнгээ амсаад яваад ахгүй одоо юу гэдгийг тэрнээсээ болж ашиг нь хөлдөөд байхгүй л гэсэн утгатай. Сайхан тэрнгээр амьдрахгүй л гэж хэлээ. Нэг л өдөр өвс шиг хатаад алга болчихно. Харин эзэнд итгэж сайныг үйлдэ гэсэн. Газар нутагт оршин сууж итгэлтэй байдлын хоол хүнсээ болгочихсон. Итгэлтэй байдлын хоол хүнс. Тэгэхээр эзэнд найдан, эзэнд даатах, эзэнд зориулна гэдэг чинь юу гэж юм гэхээр бол би өөрийнхөө амьдралыг зүгээр л танд ингээд зориулчих. Таны зорилгыг хэрэгжүүлэхийн төлөө гэдэг нэг өөрийгөө хоослох юм яриад байгаа юм шиг санагдаад байна. Би өөрийгөө ингээд мартчих. Би өөрийнхөө төлөө амьдрахаа болчих. Тэнгүүд чи эргээд бурхан чамаар айгуу тийм утга учиртай гоё юм хийх гээд байна гэсэн утгаар яриад байгаа юм болов уу гэж байна. Тэгэхээр юм даатгах, зориулах гэдэг нь болохоор өөрийгөө хоослох гэсэн утга юм болов уу гэж би зөв бодож байна. Чи хэлээ гэж. Тийм, магадгүй бах л та. Одоо яагаад бас энэ ишлийг хэлцэн гэдэг нь сонирм бах л та. Бозромог үйлдэгчээс болж бүх санаа зов тэднэрт битгий хатаах гэлсэн байхгүй. Хүмүүс атаахгүй байсан бол ингэж бичих шаардлага баг тийм. Одоо сайн нэг юу боллоо штэ. Худалдаа хөгжлийн банкнаас нэг 420 сая төгрөг нэг 270 ороод
газ ингээд аваад гарсан шүү дээ. Дэрэмтсэн. Тий, дэрэмтсэн. Тэгээ сая нийгэмд ингээд боо сенсац боллоо шүү. Тэгсэн чинь тэгэхэд бол би бол ингэж бодож. Бид нар бол кинон дээрээс үзчихсэн болохоос амьдрал дээр харсангүй тий. Тэр нь биелждэг за. Тэгээ видеогоор бүр бичлэг нь хийсэн байдаг. Орж ирээ боо моо ингээд дагуулгаад бөө сүртэй тий. Яг кино шиг болж байгаа байхгүй. Тэгээд тэрийг болонгот айгүй их хүн нэр ингээл ороод банк дээр утчихлаа. 400 сая төгрөг аваад гараад. Дорхноо маяг би авсан бол би ингэх байлаа, тийх байлаа. Тэгэж бол бодсон байх гэж байна. Би бас ингээл нэг хальт юм бодол орж ирж байгаа байхгүй тий. Хэрвээ би байсан бол гинэ. Би байсан бол ингэж ороод очоод бас нэрээ гоё юм уу гэдэг юм уу тий. Иймэрхүү бодлоод орж ирж байгаа байхгүй. Тэгэхээр хүнд угаасаа нэг ийм өөрийнх нь муу тийм зан чанар байдаг юм шиг. Одоо бодол хүн угаасаа л нэг ийм тий. Одоо хүний байгаль нь ийм юм шиг. Яа тийм нэвчсэн. Тийм нэвчсэн. Уг нь бол тийм зориггүй л байх л та тийм нэвчсэн. Тэр хүмүүс баригдаагүй бол хүмүүс бүр гоёор орно хэл та. Хөө энэ хүмүүс бүр баяжаад ингээд хаартлаа байжаа тий. Хамаг амьдралын дэвжээ сайн сайхан амьдрах юм байна. Өстой нэрэ гэж юм уу тий. Эсвэл одоо суглаанд хожчлаа хэдчнээ сая төгрөг хожчлаа шүү дээ тий. Тэгхийн боломж яасан азтай юм бэ? Надаа ингэж тохиохгүй дээ гэж бодоо. Тэр хүмүүсийг айгүй гоёор хараад байдаг тий. Тэгсэн чинь энэ ишлэлээр болохоор хэлж байгаа хгүй. Бидний нөгөө нэг харж чадахгүй мэдэж чадахгүй байгаа тэр зүйлийг болохоор энэ дээр хэлсэн байгаа тий. За. Учир нь тэр өвс шиг удахгүй хатан орч иж ногоон ургамал шиг хагдрах болно. Яг үндэ нэх гоё юм шиг тий ингээд таашд харагдаад байгаа боловч энэ нь бол худлаа. Наа чин тий ингээд шалгагдаа баригдана. За баригдгүй маа гэхэд дотроос сэтгэлийн зовлонтой юу гэдэг тий. Тэгэхээр энэ бозромог үлдээд байгаа хүмүүс нь за яг өвс шиг ингээд удахгүй хатаад толж ичт юм байж. Зөвийг үлдээд байгаа хүн өвс шиг хатан хорчин гэсэн юм байгаа бол юм чинь тэгж битсэн байгаа та нар хэлж байна. Үгүй хаа. За эзэн итгэж сайныг үлдэх юм бол анчаа нэг эсрэгцүүлэлийг нагацсан баг шиг санагдана. Газар нутагт оршин сууж итгэлтэй байдлыг хоол хүнсээ болгоно гэж. Юу гэсэн хэвээр буруу юм хийгээд байгаа нь бодохгүй гэдэг байгаа. Харин сайныг хийгээд байгаа нь бол оршноо гэсэн тийм яриад байна. Хоол хүнстэй байна гэдэг. Тэгэхээр бол энэ зөвхөн нэг энэ амьдралтай холбоотой биш бас үргэлжлээд мөнхөд амьдрна гэсэн утгаас явж иж магадгүй. Тэгэхээр бол зориулалттай өөрийгөө бурхан даатгсан бурханы хүслээр нь амьдраад байгаа. Өөрийгөө зүгээр бурханд ингээ өгчөж байгаа хүн илүү урт наслаад, удаан наслаад эсвэл илүү жаргалтай илүү мөнхөд амьдрах утгаас яваад байгаа шүү. Тэгэхээр бол энэ даатах нь зориулна гэдэг нь болохоор бас мөнхийн амьдралтай холбоотой.